мөнгөн мод 22. Наадмын одоо тайсны урлагийн шилдэг бүтээл номинацад тамаггүй төр жужиг физикал Монгол баяр хүсгээе. Монгол их орны манд тайсны урлаг төр цмал дарамын урлагийн хөгжлийн дэвшинг нэгэн шин шатдыг нээж Монгол улсын хөдөлмөрийн баатар Дэрэн Соёл дардын уран зохиоч соёлын гавсгалтан Багийн тогсрон агсны бүтээл тамаггүй төр жужиг нь Монгол улсын театрын урлагийн уян ихний урд чадвар авьяас хөдөлмөрийн сорьсон үзэгчдийн хүлээлтийг үүсгэсэн найруулга дэгэлтийг шаарддаг өндөр босгыг тогтоосон гайхамшиг бүтээл боллоо. Найруулагч Батлагдсан Баатрын найруулсан энэ удаагийн хөвлөбөр нь зөвхөн театрын уран бүтээлч төлөйгүй үндэсний урлагийн театр орхон тогтчдын багийн эрхэм уран бүтээлчдийн нэгтгэсэн театрын урлагийн физикл драмын урлагийн бүхий л төрлөөр нэгтж чадсан гайхамшиг бүтээл бөгөөд 117 удаа Монголын театрын тайзнаа дасралтгүй тоглож 70 гаруй үзэгчдийн хүртээд болон идэвхтэй энэ цаг дор дэлхийд Монголыг сурдаж чадхаар бэлтгэж байна. За баярлаа. Эрхэмсэг ноён тайлагтай нараа та бүхэндээ олон улсын театрын баярын мэндийг дахин хүргье. Мөн нийт үе үеийн уран бүтээлчд, урлагт хайртай, дуртай бүх үзэгчдэд олон улсын театрын баярын мэндийг та бүхэндээ дахин хүргэе. Тэгээд маш бэлгшээж байна. Хүмүүс бүгдээрээ л хангалттай сайхан өгнөдгийг хэллээ ярьлаа. Өнөөдөр бол мэдээж олон улсын театрын баярын өдөр. Энэ өдрөөр шилдэг бүтээлийн шагналыг тамаггүй төр жижиг хамт олон маань хүртлээ. А энэ бол зөвхөн болоогүй, энэ бол эхлэлээ. Сая Отгон Батман хэллээ. Бид нар түрүүн бас 9 мөх продюсер маань бас шилдэг продюсерын шагнал аваад хэллээ. А дэлхийн агаа зохиолч Уильям Шекспирийн төрсөн өлгийн нутаг Английн Лондон хотын West End-ийн тайзан дээр албан ёсоор тоглох гэрээг үзэглээд ирсэн байгаа. Тэгээд уран бүтээлчдийн зүгээс маш их хатуу шалгуур өшөө илүү бид нар бие бинийгээ хурцлах, өшөө илүү сурах, боловсрох, хилээ сайжруулах, техник технологийн талаас сайжруулах, өөр шинчилсэн найруулгаар дахиж жоохон засвар өөрчлөлтүүдийг хийх дэлхийн стандартт нийцэх хэмжээний уран бүтээлэг болохын төлөө шамдан ажиллаж байна. Тэгээд зөвхөн уран бүтээлчдийн төлөөлөл маань энд чинь ирсэн байгаа. Мэдээж ерөнхий найруулагч маань ажилтаа байгаа учраас хүрэлцэн ирж амжилтсангүй өчлөл хүсье. Ингээд хамт олондоо дахин баяр хүргэе. Тайцны урлагийн шилэг бүтээл, хэр энтертайнментийн бүтээл, тамаггүй төр жүжигийн хамт олон та бүхнийхээ нэрийн өмнөөс баяр хүргэе.